өнөөдөр хамтдаа сонирхолтой туршлагыг хэлбэл нү. Өнөөдрийн туршилтаар юу хийхийг та нартай тайлбарлаж өгье. Бүгдээрээ алюминий цов соодыг ашиглан эсэлдэх ургуулыг явуулж энэ шаарыг хийлгэх нь. За ингээд багштайгаа хамт сонирхолтой туршилт хийхэд биднэрт шаар, нэг удаагийн бэлий, хайч, юулуур, алюминий цов, сод зэрэг хэрэглэгдэхүүнийг ашиглах нь. За хэрэглэгдэхүүнээ бэлдэхдээ бүгдээрээ эхний ээлжинд болохоор шаарныхаа нар талын хатуу эрзийн хэсгийг бол авъя. За ингээ авчиж байгаа. За ингээ шаараа бэлтцээ. Одоо бүгдээрээ дараагийн бэлтц буюу нэг удаагийн бэлийнх урт талын энэ хурууг ашиглая. За ингээ авчихсан. За бэлэн болсон. Уутанда бүгдээрээ алюминий цовноосоо маш болгоомжтой багаар хий. За та бүхэн энийг хийхдээ маш анхаарал болгоомжтой хийн. Хэрвээ гэртээ турших тохиолдолд бол аав ээжтэйгээ заавал хамтар туршина. Анги дээр туршилт явагдаж байгаа тохиолдолд бүлгийн багш туслах багшийнхаа тусламжтайгаар алюминий цовгод хийж өгөөрэй. Усандаа алюминий цовгоо хийцэн. За бүгдээрээ шаарныхаа хатуу эрзэнийг авсан шүү дээ. Энгээрээ алюминий цовныхаа дээд одоо энэ хэсгийг маш сайн уйж бэхэлж өгье. За алюминий цовт бол бага насны хүүхдүүд ажиллахдаа маш анхаарал болгоомжтой ажиллана. Болж игэл яг алюминий туршилтыг бол бүлгийн багш нар нь ингээд бэлтцийг бол бэлдээд эцэг эхчүүд та бүхэн ч гэсэн бэлдээд хүүхдтэй өгчөөрэй. За ингээ бэлэн болцсон. За бэлэн болсон алюминий цовг болохоор шаарн дотроо хийгээд өгчөө. За ингээ шаар хоёр тийш маш сайн татж жагаад хийчихье. За ширээ ойр орчин бас бохирдох аюултай тул доорн хулдаас юм нийлгүүртийг ашиглаад бүтээлгээ дээр тусгаарлаад нэг ашиглаад ивсээд өгөөрэй. За одоо юулуурыг ашиглаад бүгдээрээ сода хийя. За ингээ хүнсний содноосоо хийж өгье. За одоо маш сайн амын алгыг ороож өгье. За цулгуу шаар ашиглаж байгаа тохиолдолд болохоор хүүхдүүд өөрийнхөө хүссэн амьтныг бас зурж бүтээх боломжтой юм хөөрхөн туршилтайгаа. Та бүхэн бас цулгуу шаарыг ашигласан тохиолдолд бол амьтан бүтээгээрэй. За багш нь ямар ч байсан амьтан хэрэг бүтээлгэхэд шаарныхаа нар талаараас ингэ сүүлийн хийгээд өгөх боломжтой байгаа шүү. За одоо багшийн анхааралтай хараараа бидний туршилт. За ийм гайхалтай туршилтыг хүүхдүүдэд багш нь зааж өглөө. Та бүхэн минь энэ туршилтыг дагаад хийгээрэй.